За энэ улсын хурлын диг энэ асуу хариужаагаа энэ минут хугацааг юм болгосон үнэхээр харамсчихээн. За ингээд шууд асуу хасуултанд дээ оръё. За та ингээд ороод ирж байгаа нь бол бас 80 оны 81 он төрсэн хүн одоо ингээд Монгол улсын ерөнхий сайд болохыг ингээд авч байна. А таны энэ туулын карьер нь бол үнэхээр барахмаар байна. Гэхдээ яг тантай ажилах нь 80 оны залуучууд байна. Монгол улсад бол ийм байга юм алга. Маш богино хугацаанд маш их сүрхий карьер хийжээ. Энийг яагаад юу гэж бодчих вэ? Манай Монголын залуучууд юм байж явж чадчихагүй юу? Хувийн гявшилч гэсэн. За хоёрт нь таны энэ дэвшээд ороод ирж байгаа бол би бас гайхаж байна. Энэ одоо Монголын арт түмнийг дормжилж байгаа нэг хэлбэр үү? Монгол улсын засгийн газар алдаа гаргаад бүрэн бүрэлдэхүүнээр агччихсоо. Энэ засгийн газар та засгийн газрын хэрэгэрхэх газрын дараг байсан. Энэ алдаанд орсон таны хөв нэмэр бас байгаа баха. Тэгээ яагаад огцорч хоод буцаад ороод ирж байна. Монгол Улсын үндсэн хуулинд бол хэнийг ч албадн хөдөлмөр эрхлүүлэх ёсгүй. Тэм учраас Монгол Улсын ерөнхий сайд хүрэсхийн засгийн газраа огцорч танкмаараа огцорлоо гэдгийг бол арчхиснам хүндтгэлтэйгээр хүлээж авсан. Тэгээ та ингэ ороод ирж байгаа нь бол Монголын ард түмнийг дормжилж байгааг нэг хэлбэрээ. Та одоо энэ сүлийн богинохоо хугацаанд маш амжилттай карьер хийж амьдрал ахууч ихийг сайн болсон юм байна. Ингээ ажилласан барьсан юм чи хараад байхад бол нэг ч хувийн гэршилд ажиллаагүй хүн байна. Дандаа л төр засаг намын ажлаар явсаар байгаа л энэ үсэн байна. Энийгэ юу гэж бодож яаж гэв. За нөгөө талаараа оюутангаа гэж ото хүн ярээд байнаа. Оюутгаа асуудал маш чухалаа. Ингээд 2010 оноос 18 оноос та хэрэг хэрэг газрын дараа хийж байгаа. Засгийн газрын эн 70 дуурахад л ч 2 тэрбум долларын нэмэгдчихжээ 1900 2050 онд бид нар ногд ашка ахна э үн чтэ тана тэр ажилтнуудаа чи яриад агаа Монгол улс өрөнд ороо дуусах юм байнаа энэ 2 жил ажиллаж явахдаа юу хийсэн бэ цааш та одоо яаж ажиллах вэ мэдээжэрэг олонх ингэдэг Ерөнхий сайдаа томлоод явах ах л да. Гэхдээ Монголын ард түмний ингэж басаж дормжж болохгүй та наа. За хариултаа авчаад би нэмэлт нэг минутанд таах гүргжилүүлээ асуу. За оюурдны цайд асуулт өгөө. Тиймээ би 1980 он төрсөн. Намаг хоёрдугаар ингээд байхад арчсан юмсах л өрнөсөн өнгөрсөн 30 жилийн оно алдаатай холбоотой бүхлөвтэн энэ 30 жил 1980-ад оны ханд хамгийн амаргүй тулсан. бос төрлийн системд тогтолцооны хувьд нийгэм шинжилгэдэг. Тим учраас энийг үүсж байгаа 80-ад оны төлөөлөл. Тим учраас энийг би илүү мэдрэх байх гэж бодож байна. Аханараас илүү ардчсан үнэт зүйлүүдийг би бас илүү ойлгох байх гэж бодож байна. Дотан гэрээтэй холбоотой асуудлыг та улс төржиж ярьж байгаа учраас үүнийг та сайхан бэлэг ерөөхэй сайдаас асуу. Яагаад ерөөхэй сайд багтаа ирэх мэдлээ хөтрүүлж өөрийнхөө өөрөө захирамж гаргасан юм бэ гэдгийг асуу. Яагаад гэрээнд 11 зүйл заалт өөрчилж өнөөдрийн татврын асуудал, өнөөдрийн ноогдлын ашиг авахгүй босныг асуу. Өөрсөндөө зориулж өршөөлийн хувьд баталсныг асуу. Эрдэнтений 49% -ыг асуу. Энэ бүх зүйл би байгаад Гэтэ өнгөрсөн нэг жилийн хугацаанд энэ бүх завхрыг засхийн төлөөчин сэтгэлээс хичээсэн. Цааш ч гэсэн энэ байр суурин дээр хатуу байх болно гэдэг илэрхийлээ баярлалаа. Эх хэцэн Чингис хааны таньхаас эхэм гүшүүн Батлууд 2 минутаар нэмэх 1 минутаар авч. За. Өнөөдөр Монгол улсын